нэг хоёр асуулт асуух гэсэн юм аа. Нэгдүгээр нь энэ худалдаа аж үйлдвэрийн тэнхэн бол Монголын бүх аж ахуйн нэгжүүдийн хүчээр өөрийнхөө гишүүн болгох юм байна. За, тэгээд хэмжээгээр нь харж байгаа жоохон томхон шиг аж ахуйн нэгжүүдээс нь заавал татвар авч явах юм байна. Тэг үүн дээр үндэслэж үйл ажиллагаа явуулах юм байна гэж. А гэтэл чинь сайн дураараа төрийн бус байгуулах танах. Төрийн бус байгуулах мөртлөө заавал гишүүнчлэлтэй байлгана гэж байгааг бол тэрг бол нэгдүгürt нь ерөөсөй ойлгохгүй. А хоёрдугаарт нь энэ бизнесийн үйл ажиллагаанд уг нь бол би энэ бизнесийн үйл ажиллагааг дэмжих зорилттой төрийн бус байгуулах гэж утсан. Одоо бол танах бол бизнесийн үйл ажиллагааг зогсоодог, дарамтлагдаг ийм байгуулга болж хувирсан. Ягаад гэхээр энэ дээр над 6 хуудас орчим самар экспортлогчдын холбоо өглөө тийм хүмүүсөөс гомдол ирсэн. Ямар учиртай юм бэ гэдэг инхээр та нар бол тэр байгууллагаас мөнгө дарамтлаж байгаа юм байна. Мөнгө өгч өөртөө нэг төрлийн бус байгуулга байгуулад гарч байгаа экспортод гарч байгаа самар болгоноос одоо хураамж авдаг гарал үүслэгийн гэрчилгээ гээд бас 1 кг тутамд нэг лөө 10 юан нэгч байгаа ийм зүйл байгаа юм бэл. Гэтэл танах чи өөртөө гишүүн байгууллагуудаас авч байгаа тэр хураамж сайн дурын үндсэн дээр өгсөн хандивар үйл ажиллагаагаа явуулах хэрэгтэй байгуулах гэж бодож итэл харин яг эсэргээрээ экспортоо боомсон аж ахуй нэгжүүдэд дарамтлсан ийм байгуулга болж хувирсан байгаа юм байна л. Тэгэд энүүгээ бүр улам хүчрхэжүүлж авах ийм дарангуллын тогтолцоо руу явж байгаа ийм зүйл байгуулга болж байна гэж үзэж байгаа. Өнгөрсөн хугацаанд би сүүлийн 4 жил танай байгуулгыг харчлаагаал та. Монгол улсын ерөнхийлөгч асан Женко Батуулгын 10 өрөөнд л танай байгуулгын сууж идэг байсан. Улс төрийн үйл ажиллагаа явуулдаг байгуулга. Ингиж байж болохгүй шүү дээ. Тухайн хугацаанд улс орны эдийн засгийн ямар байв? Корона, ковид гэд ямар байв? Тэх ямар шаардлагагүй байж их тэнд л суучдаг. Түүний захиалгаар үйл ажиллагаагаа явуулдаг. Тэгээ одоо бол бүр бүх аж ахуйн нэгжүүдээс одоо өөрсдөө гишүүнчлэлээ оруулаад тэгээ бизнесүүдийг бүгдийг устэржүүлэх юм л дээ. Энэ бол Монгол улсын хувийн хөвчл Монгол улсын эдийн засагт хамгийн гай тарих зүйл шүү. Бизнес нь улс төрөөсөө хол бизнесээ хийгээ явж явах хэрэгтэй. Экспортод гарах гэж зовж байгаа хэдэн аж ахуй нэгжүүдээ гарал үүслийн гэрчлэгийг нь өгөхгүй дарамтлагдав. Тэр ярианы бичлгүүд нь сошиалдэр явж лээ нэлээ би сонссон. Тэгээ улс төрийн байгууллага болдог, улс төрийн үйл ажиллагаа явуулдаг. Энэ бол буруу шүү. Тэм учраас энэ хуулийг бид нар хэлцэж болохгүй улам их гишүүнчлэлийн нөгдөг. Сайн дураараа эвлэлд нэгдэх ёстой төрийн бус байгуулга байх чинь албан ёсоор аж ахуй нэгжүүдийг татвар өгөөд шахдаг. Аж ахуй нэгжүүдийн эдийн засгийн байдал ямар байгаа вэ? Бүгдэн дээр нь дарамт аваачиж өгдөг. Энэ бол цагаа олдсон хилцүүлэгч биш. Магадгүй 5 жилийн дараа энэ асуудлыг ярьж яхад болох байх. Надад энийх хариулт аваадах шаардлага чалах. Болсон байдлыг л хэллээ. Дэмжихгүй.